Сайхан өдөр байна. За, энэ өдөр аав ээж бидэд зуслан дээрээ очиж, за зуслангийнхаа ерөнхий ажлыг төлөвлөж, за хашаа хорооныхоо шонгийн мод, за төмөр хашлагнуудыг маш сайн бэлдэж тавиад маргааш нөгөөдөр очиж бүгдийг нь босгож, за хаалт хашлагуудаа хийж эхэлнэ гэж бодоод бэлдэж тавьсан байгаа. За, тэгээд наашаа ирэх зуураа манай хөрш айл буюу за Өвөлжөөнөөсөө бууж ирсэн Малчин айлдаа очиж хотноо очиж шинэхэн төлөлсөн төлийн дуу сонсож маш сайхан яриа хөөрөө өрнүүлэн суулаа. За, зуны сайхан дэлгэр цаг болохоор та бүхэн маань ирж ээжийн маань бандантай, за гэргийгийн маань банштай, за Атрешийн сайхан цовон, за аав бид хоёрын сайхан хорхог гэх мэт сайхан сайхан зоог хүртэж тохлон саатаарай. Бас танай хүүхдүүд манай хүүхдийн гол, хүүхдийн усан сан, хүүхдийн усан гулгуур, за гүнжийн цамхаг, за гүнжийн одоо хоол хийдэг гал тогоо гэх олон зүйл дээр бас.